хамтрагч зөв үндэсний дарахлаа зөв Монгол брэнд. Сайн манахан дүрүүлээ маш удаан үүцэнгүй тэ Байрагийн толгод отог агуулхад цөмөрөө хашуулад муудахан дэ Та нар ямар тэвчэрдэй юм бэ би лав бачуурад дуусахгүй нэ Ямар нэг юм хийхгүйгээр ингээд л хэр удаан гашуудаа суудсахан бэ Хай! Бид зүүн тэрэггүй Бас ингэдэг ойлгодоггүй тэнэггүй Бид хэний шинтэс агш дарах үзэхгүй Хүмүүсийн профайлын чимэггүй Бас ингэдэг мэдээггүй тэ Ишта осын гэдэг чилдэггүй шүү дээ Итгэхгүй байгаа бол би та нараас асууй Гамп хамгийн сүү тэцэггүй сүү бэ Түрүүлээ хайцаа хог шиг Сайн хүббож байг гэсэн нав шиг Хардаа нэг гэлэг чалгаал нэг гэлэг цалдага мартаал Наса хэр тусам мэнэв сэргаа айдаал Энэ тэгээ түүний ханах цэггүй Одоогийн байрагийн хэв байг арайл Түрүүлэг байна хасаа байн санал нэггүй Ерөнхий дэж хамтай би санал нийлэн Түүний хувьд гараа барын аман тийхэн Спорт байсан одоо хайран амсхийх нь Тэндэж байна түүний юу гэж амсныг нь Санчага биздээ Юрн бол дамжагаас эхлээд Модн тулаа энэ тэрэ хийж ихэснээ Сошт бидник тэр анхаараа гүштээ Нэг гэл биш эгэл биш төлчихсэн юм шиг Эхнээсэл хутлаа дүр эсгэж байж Нэг гэлэг цус нүжин дуртай Тогодо юмтай хүн бол бүр биш юм байж Засвар авхааргүй эвдэр хий хүн Өрөөл бусыг тодгүй сэтгэлгүй хүн Одоо тэгсэн яасан хөрхийн зайлул Гэр бүлийн контентор шидрэхгүй юм Үсэх үгүй байна би Мартагдсан мэдрэмчиг төгсхийг Намайг эндээс гарг би Дурсамжаас бүтээн төгсхийг Гэлтэн мислүүдээ яралгарш тавиад Унталгүй хиймээр байн шүнжин ажлаа Буцаж ашуур байн шүүдэнц шатадгүй Агаар нь дуусан шүнсэн газра Одо цанар дэлхий дэлхий нэг нууцаа Миний толгой дотор ивгүй хүмүүсүүдэг Намайг тэд нар бүгд нийлэн уулдаг Ярианыхан сэтүн маслүүгийг агуулдаг Ямар ханшанас навсуд, oh my god Их хэрдэг баг хэдэг зангатад Бидэг эндэс гархаа сэргэж хамгаалаад Байгаа тэр далдэг хүчэх сөнөө хэрэгтэй Миний бодол сэрнээд байгаа нь ямар нэгэн далдэг хүчтэй нөлөө гэдэгтэй Би бүрэн итгэлтэй Далдэг хүчний их нь болсон хүний нэрчэгчээ Ахан дүстэй бидний нэг нь үнэн бидэгчээ Яг тийм ахан дүстэй бидний дунд харах байжээ Хаасай гурвчэд гэдэг ухаа пунчга Эцэг мэдсэн бол алах байжээ Яс гэнэ Би ямар урагч юм баас минь ээ Заа ч мэггүй яг чамаг яриаггүй байна Харалтаа чи зүгээр цаа түнэ Энэ үү Арайчгүй Байлгүүдээ явж хөвж бараас туу Бис чи юу ээ Өөрхийн тухай Ес шиг инэсэн царайлч юу Тийм байна Наадха чин царай Хэдгэн хормын өмнө ийм байгаагүй Бодоод байсан чин Баяр сайхныг Депрессив болоход чийл дайхаагүй Гарцааг уасаа гарпа Бүч яг одоо сүлэхэн үгсийг энд юу л байна Асарч юу байна Сонг яг одоо өөрийнхөө үхлийг Одоо цанар дэлхий дэлхий нэг нууцаа Миний толгой дотор ивгүй хүмүүсүүдэг Намайг тэд нар бүгд нэлэн уулдаг Ярианыхан сэтүн маслүүгийг агуулдаг Тийм ээ та нар намайг барьчлаа Мэдээж Та нар намайг тарьчлаа. Гэлээч юу ч өөрчилж чадахгүй. Хизээч та нар эндээс гарахгүй. Ямар ч үсэн үлдээд дунд шин бодлынхаа сүүлийн хэд зүсмийг. Битгий буруутаг хүүхдүүд нь төрснийг. Аа тэгэд битгийл мартаараа юу та нарт өгснийг. Шоронгоос нь чөлөөл өөрсдөгөө биш өөрсдөгөө сүнсийг понцгаа. Хүрсэн хүмүүсийн сүлийн хэн нэгтгэлээр босгосон цайл зэг чин Аль хэдийн нуурасан чиний хүлхтэж холгосон найзууд чин Итэрхий хүн чиний уналт итэрхий гүнж Хэрвээ хүн уншлахгүй бол цаг хугацаандаж Итгэргүй юм ойлгох хэрэгтэй Бид бол одоо эвдэрсэн сүнснүүд өнгөрсний цуурай Өөрсдийн хүлээг зөвшөөрөхгүй бол Үлэг болон өнгөрсний дүүрээр Гэхдээ түүний жихэнд хэн нэгний хоолой Хаяад нэг цанг дэж багдгүй хичнээн тэр Өөрсдөгцэн хэсэн туумуртай хүнээс бүрэн эмгэчэрч чадахгүй За, ёо, болон ой чи ямар олон үхтэн бэ чи?